Guys, өнөөдөр бичлэгээр тэгээд ийм тоглоом тоглоно. Тэгээ миний ажилчид болох юм шиг байна. За нэг нь бол 500, за окей. Тэгээд би 3 саятай болсон. Яаж вэ гэхээр сууглаа. Тэгээ мэдээж би аймар азтай энийг олсон, 25 сая болчихгүй. Энэ нэг болсон. За, let's go. Шууд дарддаг юм байна те. За, юу авах вэ? Юу авах бол keyboard. Энэ асар том алдар шүү. Интернет шийдэхэд энэ ёслолд гадны хүн оролцож болдоггүй юм гэнэ лээ. За, 5 секунд хүлээх юм байна. Let's go. Юу вэ? Юу вэ? Юу вэ? Юу вэ? Keyboard. Keyboard. Одоо Бамагүнж. Бааван дээдэс. Keyboard. Юуван дээдэс нар тахилын ширээний өмнө ирж. Оо, ингэж алхаж мөнгө олдоггүй юм уу? Ама. Зархад өрөг. Yes. Тэгээ би ч юм мөнгөтэй л дөө. Ингэж зоод байх ч хэрэг алга л даа. Гэхдээ яг тоглоом юм чинь. Боллоо. Баавантан та бэлдэнэ үү? Би энэ серверт ганцаараа байгаа юм уу? А, хүн байна. Дам бэк. Бэкэнс. 12к пүү. Пүү. За. Э. За, энэ ч яг за шинэчлэлт заавал гიშиж яадаг ш. За. Би туслахтай болъё. Тэгээд туслах гэж энэ Харин энэ хүн чинь энэ дээр болохгүй мэн те. Сэтгэл гарган бэлдсэн баярын Keyboard-н дээр сайхан тоглоод байгаа. Let's go. Энийг энд тавиад энийг явж. No, миний keyboard. Вантан таныг гүнжээ сэтгэлийг Шалт хэнийг. Keyboard. Чи сая хэн гэж вэ? Өмнөх хааны үр удам Хэнъюань гүнжтэн. Ийм юм байдаг. Keyboard. Саяын Keyboard миний хэлээч. Keyboard. Их Харин keyboard. Бяцхан хөвгүн Пинъюаньны аялгуу хэмээн нэрлэсэн билээ. Оо, энд байна. Keyboard. What юм солор унаад байна. Энэ аялгуу надад сайхан үхэрлийг авчирсан юм. Yes. Тэгээ сайхан ажилчнаа энд тавина. Тэгээ ажлаа сайн хийгээрэй. Ихтэй харимаар байна. Энийг нээн, энийг нээн, энийг нээн. Энийг нээн. Let's go. За, ямар ч байсан юмнууд олоод байна. За, одоо бүгдийг тань. Тэгэхээр keyboard яг энэний хажууд тэнгүүтээ ажилчнаа энд тавиад, за, ямар ч байсан ажилчин темка. Вау. Ямар лайтай юм бэ энэ солир чинь. Хүү минь унт даа. Бүх 91-ээр нэмдэг. Тийм байж. Амар. Төөч. Эдрийг чинь харж байсан билүү, хараагүй л. Энэ нутгийн юм байна. Юу? Оо, эрхэм дээдс ашгүй нэг сэргэчих үү? Сэргэхгүй бол энэ юан гүнж надаас ам асуух байлаа. Пинъюань гүнж гэнэ. Тийм ээ. Оо, ямар гоё. Ваа, тийм тоглоом би дараа тоглоно. Өнөөдөр чи чинь цоромж хийгээгүй. Аймар гоё. Кэт. Хэмээн туслаад захиад явсан. Оо. Одоо доошлон, доошлон, доошлон. Oh my god. Түүнээс хойш би Энэ тоглоом одоо тоглох юмсан. сонсдог болсон. Тэр нь ойр зайн. Yes. Ном бичмэл Аймар гоё юм. Урт удаан хугацааг хань Keyboard одоо энэ дээр. Бүү энэ бүр аймар Их нутгаасаа явсан. Сонстоо. Аймар гоё. Та надтай 500 мөнгө байна. Money. Чадхуйц солилцсон. Money, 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 Яах вэ тэгсэн. Money, money. Аймар шударга бус money болж байна. Өдий хүртэл амьд байж. Вантан би ёсоо алдлаа. Лайк sub дараарай. Хувьтай юмсан ч өмнөх улсын хааны удмаас ганцхан 700 нь арай штэ. Чин вангийн Easy штэ мөнгө. Орогнож байсан. Бүгдийг нь авчих уу яах ямар ч авч. Ил гарч ирээгүй юм. Чин улсын зовлонг Бааван хамгийн сайн Үү нэг саятай болсон. Үү юу мөнгө мөнгө аа хайр мөнгө хайр мөнгө. Энэ дээр ингэж гүйж мөнгө олохос. Гүнжтэй. Тэр үед Вантан би ормыг орхихдоо хамгийн том харамсал тээсэн нь гүнж таны жинхэнэ нүүр царайг За бэж ажилчид. Ганцхан уу арай ч ямар хөгийн. Жижээний хяданд өртөн сорвитой болж үлдсэн билээ. Тиймээс л нүүрний халхавч Бэж. Чи энэ бол яал дэмий ажил юм зөө. Нөгөө олигтой мөнгө олохгүй нэг цент л олж байгаа. Тэрнээс энэ дээр 91 цент, энэ хэдэн цент 11. За ээж чи наадахаа ажиллуулж энийг нэ. Unbox. Гүнжийн ивээлийг хүртэж явсан гудамж гарвал ажийг хариулах юмсан гэж ярьдаг. Я keyboard Fuck. Аж хариулах төрийн тэр хоёрыг Шал хэрэггүй. За. Яаж болох вэ? Ингээл байж хас ингээл хөгжөөд. Хамгийн сэнтийд байх хугацааны шийдвэр. Пиньюан гүнжтэй уулзсандаа үнэхээр баярлаж Энэ бүр аймар гоё кайфтай давалгаа давлааман давлгаа гэдэг шиг энэ гоё давлгаа шиг тэгсэн аймар гоё доошоо энэ яг ус шиг маш гоё. Бана. Unbox. За. No. No. Жон Ван Тан. Yeah. Та нарын надад барьсан бэлэг үнэхээр вам нарыг гаргах шиг боллоо. Их одны баяр хөөр Жин улсын хүсэл билээ. No. No. Oh my God. Аймар гоё юмнууд гаргаж байна. Respond. No. Дараа уулзъя. No. Yes. Яагаад гэвэл Ван ах бид хоёр Пиньон гүнжтэй Oh my God. юм байгаа биз дээ. Яагаад байхгүй гэж? No. Их онтон татгацахгүй бол Йож No. бас нэгдмээр болно. Я авъя те. Yes. Боован зөвшөөрөх юм бол хамтдаа зоог барья да. Тэгээд иймэрхүү тоглоом байна. Тэгээд энийг part 2-ыг хүсвэл тэгээд лайк сайн дараарай. Тэгээд oh fuck. Алхаа нуугаач. Тэгээд энэ хүрээд бичлэг маань дуусч байна. Тэгээд part 2 дээр эдрийг нээн. Тэгээд part 2-ыг хурдан оруулахыг хүсвэл лайк sub сайн дараарай. Тэгээд bye bye.